За энэ хэсгээр бид нар зураг дотор давхаргыг гурван аргаар хуулах аргыг үзнэ. Давхаргыг бид нар move буюу шилжүүлэх аргыг үзсэн. Одоо хуулбарлах аргыг үзье. За эхний арга нь болохоор хуулбарлах давхаргаа идэвхжүүлээд тэр давхаргын панелийн баруун дээд болон доош харсан жижиг гурвалжин товч дээр товшоод W-click-лээ гэсэн командыг сунгана. За тэгээд давхаргынхаа нэрийг 78.2 гэж өгчүүлж байна. За хоёрдугаар арга нь болохоор тэр layer гэсэн зэснээс new гэсэн мөрөндөх layer via copy гэсэн командыг сунгана. Товчны ослол бол Ctrl G гэсэн товчийг дарах нэ. За тэгээд үйлсэн хуулбар давхаргаа тэр Paint Way, Light Contrast гэсэн тохиролгын давхаргуудын дээр нэвэж тавиад за нэрийг нь 78.2 гэж өөрчилж болж байна. За 3 дахь арга нь болохоор хуулбарлах жаа давхаргаа идэвхжүүлээд Alt давчиг дарангаа маусныхаа сумыг давхарган дээр товшин чирэнгээ яг байрлуулах жаа газар авчиж тавина. За давхарлсан 2 сум гарсныг анзаараарай. Энэ хоёр давхарсан хоёр сум маань болохоор дубликет гэдэг функцийг гүйцэтгэж байгааг харуулж байна. За тэгэд нэрийн талбарч номер 2 гэдэг өөрчилж болж байна. За хэрвээ хоёр давхаргыг зэрэг дубликет буюу хуулбарлал яах вэ гэсэн асуулт байна. За ингийн тулд wing номер 1 буюу талбарч номер 1 давхаргаа идэвхжүүлээд Sheet төвчийг дарангаа Light Contrast давхаргыг бас давхар идэвхжүүлнэ. За тэгээд Alt төвчийг дарангаа маусныхаа сумыг чирээд Paint Away гэсэн давхаргынхаа дээр нь авчиж маусны төвчөө суллж байна. За тэгээд давхаргынхаа нэрийг Wing номер 2 буюу Талбарч номер 2 гэж нэр өглөө. За ингэж нэгтээ Photoshop-д давхаргыг хуулбарлахад хэрэглэгддэг 3 аргыг үзлээ. За хичээлээ шашин үргэлжлүүлээ. За би тэр давхарга номер 2 гэсэн талбарчны зургийг эргүүлж тайруулахад тэр талбарч номер 1 гэдгийн цаана таммаар байна. Ингийн тулд Edit зэснээс Transform гэсэн мөрний Scale гэсэн командыг сонгож болж байна. Эсвэл free transform буюу товчны ослоор control товчийг дарангаа t товчийг дарж чөлөөт трансформац гэсэн командыг сонголоо. За ингэхэд зураг дээр трансформац хийхэд зориулсан 8 ширхэг жижиг дөрвөлжин мөхий хүрээ гарч ирсэн байна. За тэгээд нэг дөрвөлжингөөс нь маусныхаа тавчаар тавчиг дарангаа чангахад бол уг зургийн маань хэлбэр дүрсэн өөрчлөгдөж байна, трансформац хийгдэж байна гэсэн үг байна. Давхаргынхаа зургийг пропорционалаар томруулж жижигрүүлэх гэвэл shift тавчиг дарангаа 1 болонгаас нь маусныхаа тавчиг дарангаа чангааж чирэх хэрэгтэй байна. Би болохоор энэ хэмжээг нь томсгож багасгах биш, харин зургийнхаа давхаргыг эргүүлэх шаардлагатай байна. За ингийн тул тэр гадна маусныхаа давчийг авчихад хоёр тийшээ харсан нум байдалтай тэмдэгт гарч ирж байна. За энэ маань болохоор уг зургийг эргүүлж тайруулж болно гэсэн үг ээ. Би трансформац хийх хүрээнийхээ гадна маусныхаа сумыг авчихад зүүн тийш нь эргүүлээ хасах 118 дараа бичиж утгыг тавилаа. За тэгэд би x ба y тэмдэглэхийн дагуу цаадлыхаа давлчийг чирч явж тавья. За мэдээж энэ тохиолдолд бол move гэсэн хэрэглүүрийг сонгох хэрэгтэй. За яг exactly юу юм зүг тавихын тулд би x гэсэн утганд 583 пикселийг бичээд
Y гэсэн мөрөнд 644 гэсэн утгыг бичиж өглөө. Тэгээ Enter дарна. За тэгээ энэ трансформац буюу хэлбэрчилт болсон гэж үзвэл commit буюу ok давчыг тавшиж баталгаажуулж байна. За selection хэрэглэврээр сонгосон тэр тасраа зураастай дөрвөлжиндх талавчны хэсэг маань болсон гэж би үзэж байна. За ийм энэ дөрвөлжинг маск болгон үлдээ. Давхаргын маск болгон үүсгэе. Ингийн тул тэр давхаргын панелийн доотлын мөрөнд Add Layer Mask гэсэн команд байгаа. За тэр командыг сонгож товшино. За ингэхэд wing номер 2 буюу далавч номер 2 давхарх дээр маск үссэн байна. За тэр цагаан дөрвөлж нь болохоор харагдахаар маск байна. Одоо зураг маань харагдана гэсэн үг. Устдахаар хэсэгт нь болохоор зураг маань далдлагдах буюу нуугдана гэсэн үг. Тэгвэл давхаргын маскыг маш их хэрэглэдэг. Энийг та нар анхаараарай. Google Document-д би энэ хичээл зориулсан 5 дугаар дасгалын хавцыг шеэрлцсэн байгаа. Тийм учраас та нар Photoshop-ийн програмыг компьютертаа суулгаад, за тэгээ энэ хичээлийг дагаж хийгээд миний тавьсан дасгалын файлуудыг ашиглахыг зөвлөж байна. За ингэж үгээр энэ хэсгийг дуусгая.